Хурлын ээлжид бас 5 дугаар хуралдаанаа үргэлжлүүлье. Эрхэм төлөөлөгчдөө нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын зөрчигчөө Монгол Улсын Ерөнхий сайдын 2018 оны 11-р сарын 12-ны өдрийн Z-1/183 дугаар албан бичгээр ирүүлсэн саналыг нийслэлийн иргэдийн нөлөөлөгчдийн хурлын ээлжид бас 5 дугаар хуралдаанаар хэлэлцүүлж эхэлсэн. Хэлэлцүүлгийн явцад хуралд гарсан намын бүлгээс санал гаргасны дагуу хуралдааны дэгийн 4-р зүйлийн 4-6 дахь заалтын дагуу 2018 оны 12-р сарын 4-ний хүртэл өдөр хүртэл төр завсарлуулсан билээ. Хуралдаан завсарлах явцад буюу 2018 оны 11-р сарын 27-ний өдөр нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Эсбатуулд нь Монгол Улсын ерөнхий сайдад албан үүргээсээ чөлөөлөгдөх хүсэлтэд гаргасан байна. Үүнтэй холбогдуулж Монгол Улсын ерөнхий сайдаас Монгол Улсын засаг захиргаа нутаг зөвшөөрөл нэгж түүний удирдлагын тухай хуулийн 32-р зүйлийн 32-ын 4-р хэсэг заасны дагуу нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Эсбатуулдыг огцруулах саналаа буцаан татаж байгаа талаар албан бичгээр илэрхийлсэн. Одоо та бүхэнд албан бичгийг унш танилцуулъя. Нийслэлийн иргэдийн нөлөөлөлтийн хурлын дарга Самар сайхан тана саналын тухай Монгол Улсын Ерөнхий сайдын 2018 оны 11-р сарын 12-ны өдрийн Z-1/183 дугаар албан бичгээр нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Эсбатуулдыг засгийн газрын 2016-20 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх нийслэлийн иргэдийн өмнө тулгымдсан асуудлыг шийдвэрлэх хүрээнд хуулиар хүлээсэн чиг үүргээ хэрэгжүүлж чаддаагүй гэж үзэж Монгол Улсын засаг захиргааны нутаг зөвшөөрлийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 32-2 заасан засаг дарга чиг үүргээ хэрэгжүүлж чаддаагүй гэсэн үндслээр түүнийг огцруулах саналаа өгүүлсэн. Нийслэлийн засаг дарга Эсбатуулд нь албан тушаалаас чөлөөлөгдөх хүсэлтэд 2018 оны 11-р сарын 27-ны өдөр Монгол Улсын Ерөнхий сайд миний нэр дээр ирүүлсэн тул түүнийг огцруулах тухай саналаа эгүүлэн татж байна. Нийслэлийн засаг даргын дээрх хүсэлтийг холбогдох хууль тогтоомжийн дагуу шийдвэрлэх болно гэсэн ийм албан бичиг ирсэн. Монгол Улсын Ерөнхий сайд Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 32-р зүйлийн 32-ын 1-р хэсэг заасны дагуу засаг даргыг чөлөөлөх шинэ нөхцөл байдал үүссэн Ерөнхий сайдын эрх хэмжээний асуудал тул уг асуудлыг нийслэлийн иргэдийн нөлөөлөлтийн хурлаас төлөөлөгчдийн санал хурааж шийдвэрлэх хууль зүйн үндэслэлгүй болж байна. Иймд нийслэлийн иргэдийн нөлөөлөлтийн хурлын ээлжид бас 5-р хуралдаан хаасныг мэдгдэв.